За гарын бохирдлыг бууруулах чиглэлээр одоо сүүлийн хэдэн өдөр ихэл ярилаа л да. Өчигдөр би бас байнгын орооны хурлын дээр орж бас санала хэлсэн. Зүгээр ер нь бол одоо энэ бол юутай холбоотой байна вэ гэхээр яг үний хэрэг дээр бид нар ерөөс нь нэг шийдвэр гаргадаг. Араас нь ажил хийдгүүтэй л холбоотой асуудал ингээд 10-аад жил үжигэрсэн. Маш олон хангалттай шийдвэрүүдийг гаргасан. Бүх шатанда ер нь гаргасан шийдвэрүүдийн хүч мөхсдөх тухай асуудал гэж бол энд байна. А ганцхан хэрэгжүүлсэн үү, эс хэрэгжүүлсэн үү гэдэгтэй л одоо асуудал нь байгаа. Тийм болохоор ерөөсөө бид нар гаргасан шийдвэрийг хэрэгжүүлж ажиллаж чадах юм бол энэ асуудал тодорхой өөрчлөлт бас үр дүн гарнаа гэж ингэж бодож байгаа гэдэг аль аль талдаа ойлгуулсан байхаа гэж ийм нэг зүйлийг хэлмээр байгаа. Ер нь бол одоо ингээд энэ саяны тогтоолтой бол яг бид нар ингээд бас танилцсан өчтөр би бас санала хэлсэн. Тогтоол дээр бол нэлийн дэлгэрэнгүй маягаар орсон юм болоо гэж би өчигдөр хэлжсэн, тэрнээс арай хасагдсан байна. За энэ тогтоол дээр бол би зүгээр ямар санал байна гэхээр 4 6 8-ыг бол хасаад за үлдсэн одоо хэсгүүдээ бол дахин найруулад ингээд засаад гаргавал одоо болох байхаа гэсэн ийм саналыг бол бас энд хэлмээр байна. Энэ дээр яг үний дараа бас энэ дээр бас баатруулах дарахтаа самтар дээр саналыг дээр хамтарж ажиллая. За зүгээр нэг зүйлийг онцлж хэлмээр байна. Одоо бид нэрээс маш тодорхой зүйлийг л энэ засгийн газарт чиглэл болгож өгмөр байгаа. Тэр юу гэхээр энэ засгийн газар утаа агарын бохирдлыг бууруулах чиглэлээр юу хийх ёстой юм бэ гэдэг төлөвлөгөөг 18 онд багтааж биш. Энд дээр 18 онд багтааж гэсэн байна. 18 ондоо багтааж биш. Ер нь бол яг одоо энэ хаврын чуулган эхлэхэд энэ төлөвлөгөөг бэлэн болгоод төсөв, төлөвлөгөө, арга зам, үе шат, тэгээд хин яаж хариуцах юм, төсөв хөрөнгөө яаж шийдэх юм, ямар аргаар шийдэх юм, энэ бүх юм маш тодорхой болгосон ийм одоо тодорхой арга хэмжээний төлөвлөгөө. За тэгээд хууль гаргах хэвээр бол зарим тодорхой асуудлаар хууль гаргах хэвээр бол хуулийн төсөлтэйгээ улсын хуралд өргөн барьмаар байна. Тэгээд эннийхээ араас бид нар одоо яг яс хөөсөлдөж нэг юмар яммаар байна. Өнөөдөр бид нар анхаарын бохирдлыг бууруулна гэж яриад байгаа хэдий ч гэсэн тодорхой тогтсон юм бид нар төрөөс байхгүй. 100-х тавниал гэсэн, за үр дүнгөө өгч хэл гэсэн сүулдэ 100-х биш боллоо хооны мэрэлээд гэсэн. Цахилгаан халаалтын тухай одоо яриалаа. За мөн хийн тухай яриалаа. Орон сууцчлах тухай асуудал яриалаа. Айл нэгэн дээр нь тогтоод бүр тодорхой хэсгийг хідэн хувийн орон сууцчлах юм, хідэн хувийн газар халаах юм, хідэн хувийн сайжруулсан зуухаар хийх юм, хідэн хувийн цахилгааны халаалтаар халаах юм, яаж хийх юм, аймгийн төв суурин газруудад ямар үе шаттай явах юм, ямар хөрөнгөөр гаргах юм гэдээ ингээд энийг маш тодорхой болох хэрэгтэй байна. Ийм тодорхой болгоцоод энэ тодорхой зорилтынхоо төлөө аль аль ч одоо ямар ч засгийн газар гарч ирсэн энийг 2 юм уу 3 жилийн хугацаанд хэрэгжүүлнэ гэд энэнийхээ төлөө явах юм бол үр дүн гарнаа гэж ингэж үзэж байгаа. Нөгөө нэг зүйл нь юу вэ нүгхээр бол бид нар эртүүд энд нэг үзэглэ үзсэн. Одоо ерөнхий сайдын хурлын дарга ерөнхийлөгч үзсэн үгүй юм гэдэггүй бид нар бүгд үзэглэ үзсэн. Үзэглэн дотор үзээд бид нар зөндөөл юм хараад яваад байсан. Ингээд нэг юм үзчихэд энийг үр ашиггүй орхимооргүй байна гэдэг нэг зүйлийг хэлмээр байгаа. Яагаад гэвэл утаа бууруулах, зардал хэмнэх тэр чиглэлийн бүх техник тоног төхөөрөмжүүд одоогийн цаг нөхцөлдөө болцоотой бүх юмнууд бол тэнд тавигдсан байсан. Тийм учраас эндээс би юг харж авсан гэхээр бол Монголын инженер техникийн ажилтнуудын бүтээсэн дулаан хэмнэх, агарын бохирдлыг бууруулах, тэр цахилгааны зуух, тэр янз бүрийн одоо хэмнэлттэй зуух гэдэг энэ олон зүйлүүдийг бол манай инженер техникийн ажилтнууд манай бизнес эрхлэгчид өөрөө бүтээгээд хийх чадвартай болцсон байна гэдэг нь бол харагдчих. Тийм учраас засгийн газар энэ дээр маш том ач холбогдол өгөөд энэ ямар юмын дотооддоо хийж шийдэж чадах уу гэдэг дээр нь хөрөнгө санхүүгийн зоригтой шийдэж өгөөд тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулах чигээр тэр аж ахуйн нэгжүүдэд дэмжиж өгмөр байна. Хэрвээ бид нар ингэж дэмжиж өгч чадах юм бол мөн энэ дээр 1 минут дэмжигэн. Бид нар энэ дээр ингэж ажиллаж чадах юм бол ажлын байрыг бий болгоно. За мөн одоо энэ утаа агарын бохирдлыг бууруулах чиглэлээр үндэсний хэмжээнд өөрсдөө шийдвэрлэх тийм техник тоног төхөөрөмжтэй болох энэ боломж бол байна. Энэ боломж байна. Тийм учраас бол бид энэ засгийн газарт бол одоо маш тодорхой чиглэл өгсөн энэ заалтыг энүүн дээрээ тусаж өгмөр байна. Тэгээд наврын чуулгын эхлэхэд энэ засгийн газар бол маш тодорхой ийм заалтаа ирэх. Түүнээс биш мэдээж бид өнөөдөр ажиллаа хийн. Яг одоо энэ богино хугацаанд өнөөдөр одоо 1 сар, 2 сар, 3 сарын хугацаанд утаа бууруулна гэдээ явна гэвэл энэ бол худлаа гэдгийг хин хөнгүү бүгдөө мэдж байгаа учраас одоо бол энэ асуудлыг өнөөдөр тэгнэ, маргааш тэгнэ гэдэг юм ярих биш. Ийм тодорхой зорилттой болж иж ажил бол үр дүн төрнө гэсэн ийм саналыг би хэлмээр байна. За агаар